Сая эрүүл мэндийн салбарын эмч ажилчдын сайлан 30% нэмсэн. Гэтэл илүү цагийн хөлс шин дуудагдах одоо хагалгаан дуудах тийм асуудлууд гардаг л да. Зарим одоо чухал одоо тоног төгөөрөмжийн генерач мэрэгчлүүд. Хуучин нэмэгдэг сайлан гарна бодоод дахиж авахдаа татварыг одоо нэмэгдсэн сайлангаараа суудах байгаа юм байна. Тэр ямар учиртай юм бол? За энэ хоёр сайд. Бэсэн гişүн энэ төсвийн хүрээний мэдгэл дотор энэ салбарын асуудал ингээд задлаад ярих нь зогстой биш. Одоо хөгжлийн бодлого ороод ирэхээр тэр үед нь та өн дээр. Ер нь эрүүл мэндийн салбар ер нь 27 онд хамгийн их хөрөнгө оруулалт, гадаад болон дотоод хөрөнгө оруулалт авж байгаа эрүүл мэнд боловсролын салбар бол хамгийн өндөр байгаа. Хамгийн өндөр гадаад хилийн ашиглалттай байгаа. Эрүүл мэндийнхаа эмч багш одоо совилогч багш одоо энэ салбарын ажилтны цалингийн асуудлыг шийдэгдсэн байгаа. Одоо жишээл зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар эдис эсэд эргэтэн шилжүүлж төв барьж байна. Хавдар судлалын улсын төв 2 баригдана. 17 аймгийн одоо эмнэлгүүдийг 2 дугаар шатлалын төргөн тусламжийн одоо чадах үхийн том болгож одоо өргөтгөж байгаа ажлыг хийж байна. Дүүргүүдийн эмнэлгийн шинжил явагдаж байна. Аймагуудын яралтай тусламжийн төв хийгдэж байна. Улсын төсөөс 333.5 тэрбум хөрөнгө оруулалт, гадаад зээлээр 154.3, гадаадын тусламжаар За микрофон өгнө. Сайдын микрофоныг өгнө. Бусад салбар орхичод байна шиг байсан дарга. Эрүүл мэнд боловсрол дээр бол манай гишүүд сайн ажилласан. Хамгийн өндөр гадаад зээл, төсвийн хөрөнгө, нийгмийн асуудал шийдэгдсэн. Одоо энэ салбарыг жоохон орхиод одоо бусад чиглэл рүү анхаарахгүй бол бусад салбар дээр жоохон асуудал үүсэт байгаа. Ер нь засгийн газрын бодлого бол хүний хөгжлөө анхаарч байгаа. Эрүүл мэнд, боловсрол хоёр дээр маш сайн хөрөнгө тавьсан, маш сайн нэмсэн. Энэ тал нь тэгэхээр энэ өнгөрс 2 жилийн хугацаанд их өндөр ахиц гарч байгаа.